За тэгэхээр бид хэд өдрийн өмнө хөдөлмөрийн тухай хуульд гарсан өөрчлөлтүүдийн талаар мэдээлэл бэлтгэсэн. Энэ хуульд бол малчин болон эзэн малчин болон туслах малчны хөдөлмөрийн харилцааг зохицуулсан. Ингээ энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг одоо бид үргэлжлүүлэн хүргэх гэж байна. Өөрөөр хэлбэл малчтын одоо хөдөлмөрийн харилцааг 2021 болон 2022 оны хууль эрхцүүд яаж зохицуулж өгж байгаа вэ гэдэг мэдээллийг онцолж хүргэх гэж байна. Тэгэхээр малчтын хөдөлмөр эрхлэлтэд гарах өөрчлөлт юу байх вэ? 2022 оны 1 сарын 1-ээс эзэн малчин туслах малчинтай хөдөлмөрийн гэрээ байгуулна гэсэн энэ мэдээлэл бол мэдээж онцлох байлаа. За малын гаралтай түүхэд бүтээгдэхүүнээ худалдан борлуулахад малчт тамга заавал ашигладаг болно гэсэн энэ мэдээлэл байна. За аврах малчин шалгаруулдаг болно гэсэн ийм мэдээлэл байгаа юм. За түүнчлэн 2021 оноос малын тоо толгойн албан татварыг төлж эхэлсэн. За энэ бол энэ оноос хэрэгжиж эхэлсэн үзүүлэлт. За малчны нийгмийн даатгалын шимтгэлийн 50% төрөөс даана гэсэн хуулийн төслийг нийгмийн даатгалын тухай багц хуулиудын төсөлд тусгаад өргөн барьсан байгаа лээ. За 2021 оны 12 дугаар сарын 15-наас өмнө малчин болон мал бүхий иргэд татварын тайлангаа гаргана гэсэн ийм мэдээлэл байгаа. За үүнтэй холбогдуулаад бид бүхэн төрөнд мэдээлс өмнө нь хэлсэн за аврах малчин шалгаруулах гэдэг асуудал дээр ямар өөрчлөлт орсон бэ гэдгийг бид салбарын яамнаас тодруулсан. Өөрөөр хэлбэл өмнө нь бол зөвхөн одоо аврах малчин өрхийг шалгаруулдаг байсан байна. Харин ирэх жилээс журамд өөрчлөлт орсон гэсэн мэдээллийг өглөө. Малчин өрх гэсэн тодорхойлтыг бол бас өөрчилсөн байгаа. Тэгээ энэтэй холбогдуулаад бид нар бол энэ 2022 онд одоо Монгол улсын хэмжээнд улсын аварга малчин шалгаруулах журамд бол өөрчлөлт орж байгаа. За өмнө нь бол бид нар 2019 оны журмаар бол аварга малчин өрх, хошоо аварга малчин өрх гэж байсан бол одоо аварга малчин өрх, одоо хошоо аварга малчин гэсэн ийм одоо байдлаар зохицуулт хийхээр бол журмын төслийг бол шинчилэн найруулад яамдуудаас санал авахор бэлтэж байгаа. За үргэлжлүүлээд нийгмийн даатгалын багц хуулиудын төсөлтөөр ямар өөрчлөлт орсон гэдгийг бид өмнө нь мэдээлсэн. Өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын шимтгэлийн 50% нь төрөөс даана гэсэн байгаа. Яагаад малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн 50% төрөөс даах бодит шаардлага үүссэн бэ гэдгийг дараах график бас та бүхэнд үзүүлье. Өөрөөр хэлбэл манай улсад 201,530 малчин бий. За тэдний 70% нь нийгмийн даатгалын шимтгэлд хамрагдах шаардлагатай. За тэдэнд нийтдээ 205 тэрбум төгрөг төсвөлөгдөн гэсэн тооцоолыг мэрэгчлийн хийсэн. Хэрвээ нийгмийн даатгалын шимтгэлд малчтыг хамруулахгүй бол нэг хүн 20 жил малчин хийж ажиллаа гэхэд за халамжийн тэтгэврийн сангаас нийт малчит 9 их найд төгрөгийн татварын халамжийн тэтгэвэр авна гэсэн тооцоолол гарсан байна. Ирээдүйд гарах зардлыг басах үүднээс малчтын нийгмийн даатгалын шимтгэлийн одоо төрөөс 50% даая гэдэг ийм мэдээлэл орсон. За харин малчит тайлангаа хаана өгөх вэ гэдэг мэдээллийг одоо үргэлжлүүлэн та бүхэнд хүргэе. Тухайлах юм бол 12 дугаар сарын 15-наас өмнө тайлангаа илгээх ёстой. За малчит тайлангаа харьяа татварын албандаа хөргүүлэн өмнөх онд тоологдсон малын тоо тухайн жилд хорогдсон малын тоог тайландаа тусгахаар байгаа. Тухайн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ямар хэмжээний татвар тогтоосныг төлж өгнө төлөхөр байгаа. За тэгвэл дараагийн графикаас тав хүнд мэдээллийг үзүүлье. За малчид 2021 оны 12 дугаар сарын 15-ны дотор тайлангаа илгээхдээ дараах зүйлийг анхаарна. Өөрөөр хэлбэл e-баримт аппликейшн шинжлэх ёстой. Таны гар утсан суусан. За хоёрдугаарт өөрийн хаягаараа нэвтрүүлж орч татврын цэсийг сонгох ёстой. Гуравдугаарт иргэний үнэлэхний арын QR кодыг уншуулж тайлангийн маягт гарч ирнэ. За ингээд тайлангийн мэдээллийн үнэн зөвсгөө шалгаад илгээх юм байна. Бид тав хүнд за малчтын хөдөлмөр эрхлэлтэд гарч байгаа өөрчлөлтүүдийг тоомлон хүрлээ.